Hi guys, Usse White, Minecraft episode. Нэг оруулач. Биш я 3 оруулач. Нэг байгаа.
яваа битий хаагтай болохгүй тий. Зүгээр л болмаа. Дараа сараас 2 жиг. Тэр толдоч хийх юм. Чи яг үний үг болголт. Би ургаараагүй би юу ч аваагүй. Сүтээ болмоор ягаарч. Юу ч аваагүй. Юу ч аваагүй ш. Хараач. За за за. Шаг даар над тэтгэ өөрөө хийж чадахгүй юм шиг. Заа заа таагаа яваарсан чи бодлого хаа. Хэлөө нүүс. Хойдо пер. Харцаа. Ийе харцаа. Я бараг бүрий. Надад нэг шүү. Бим пам бом, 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 бим пам пам пам, бим пам пам пам, бим пам пам. Манай бүр нэг зүгээр амарч гадаа ирсэнтэй. Хүүхдээ хажуу байв. Пам пам бим пам пам. Би ч юм бам. Манай бүр би YouTube-ийг мансан бим пам бом. Бүр би. Я бүрте. Я бүр. Бара ата уснаа хэрэгтэй. Надаа гурван юу байна? Гур бай. Өөр дус байна уу? Хоёр. А я тэрэгч гэрэ. Ашгүй гэрэ яг тэрэг. Ой, гүт. Үхэр муутна. Тоо гоос. Чи яарч. Хүн үхэр алдчихсан. Гой тоглол нь яасан. Зурагч дандаа урд урд цаг үлээ. Ингээд миний хотын орой бүгд. Хоёла шил хийх хэрэгтэй бас би ил авч ий. Ийс ч юу тэлдэг лээ. Ийс ч үгүй ийс бол тэг шил бол. Тэр гэлтэн уснаа. Хоёр юу багтгүй үнэн. Ордог унтчих өрөө мэд нийц бол. Доошоо ухчихгүй би. Доор гоё вэр аваач ч доор. Доор вэр аваач ч. Джоттон. 29 шүү. Төө. Хэдэн шил? 20 шил гэв. 20 шил. Тэгээд жижигхан болгоно гэвэл жижиг нөгөө шил нэг болж байгаа шүү. Энэ түрхэн юм ихтэй биш дээ. Үгүй ээ, доороо вэр аваач. Тэг. Заач. Би тэгвэл болсон юм. Бас болсон юм байна. Чөтө би өөрөө ингэчих та. Одоо тааш яг чи чөтө болно. Oh my god. Өнөө хойлоо тулч юм шүү. Өнөө хойлоо тулч юм. Тэгээд чиний гоо сүүлийн юм шүү. Энэ хойлоо минь мэрэг авья. Хорч авья. Тэг яа. Мэрэг хэрэгтэй. Би цуучлаа. Цуучлаа. Аа. Энэ дуртай болчихлоо. Хоёр хаалт хоёр имэж хэрэгтэй. Ой, на тоттос комто. Тэр сунгаж явах хэрэгтэй. Ямар учиртай? Хурдан зүрхээ гаргаад байгаа ч ой. Хурдан зүрхээ суулгаад ингэ суулгаж явах хэрэгтэй. Оо гоё, минийх зүрх гарцсан. Одоо имэйлд бол би шууд яалаа. Оо ей, лаа. Чи ч үгүй. Тэгэхээр миний нэр олсон ш. What? Хата. Мэрэм ан олчих. Миний ч гэсэн мэр олцсон. Oh my god. Бас өөр. Омчи. Мэрэ. Оо шис. Хурдтай очий надад яаж нэв. Оо шис. Миний мэр бүр амар удаан юм байна. Өөр тохон зам байгаад. Алцаад хэвчээ. Шис. Юу нэг юм мэрийг авлаа. Оо хойлоо хагтаад имэйл авчих. За яха имэйл авъя. Имэйл авчи. Тэ. Бас хэрэгтэй юм. Ой, намаг ус хагтаа болгоорой. Ой, намаг ус хагтаа болгоч чи. Би чам имэйл авах гэв. Даймонд дэр имэйл авчи. Хойд даймлахгүй. Тэгэд гоё өөр болчихсон. Хоёр орж штэ. Нэг юм уучлаа заа уу. Гар очилсан. Нат нэ сойрик. Тэнэ сойрик. А чему? А? А чи? Миний мөр тоортой дүүж а. Онч. А? Асуу ба. Онч. А? Яа. Ор олдохгүй. А. Яг
Би бүгд чинь
сүүл нэг юм хатуу юм байна. Яагаад гэвэл энэ нэг өөрмөр байсан уу? Яагаад? Бэж чи гэдэг юм. Бэж чи. Бэж чи. Бас бичлээ шүү дээ. Ой, бүгээр. Чи шиг заарай. Хотно. Йо йо йо. Мөр ахгүй ч өстөн нэг. Оо, энэ миний айтэм шүү дээ. Оо, найс, миний айтэм. Миний хоцос илүү. Тэгэх юм тий. Миний акс ачсан бэ? Одоо дурак миний акс ачсан. Ой, ой. Оо, кол, чи кол авчи за. Би кол авчи за ёо, үлсэ. Ой, нөгөө миний хууч морь шүү дээ. За би үлсэ. Ой, сото энэ миний нөгөө хууч морь шүү дээ. Тийм үү чи? Бүр ахны юу? Амин баг. Тийм үү чи? Хараач. Амин баг миний хууч морь байгаа шүү дээ. Хуу! Хуу! Харта үлсэ. Исэн. Мангар урд нь байгаа шүү дээ. Энийх бас. Яана яана. Эрээд үгүй. Сүр. Надад сэтгэл хүн дэрсэрч үү? Тэрэн шиг хатаа юу? Хуу, о карлаа үү? Заган. Хуу, гоочтой хартаа. Амгаш би зүн гараа тарахгүй. Түгрээ, иш орно. Мэрэ. Надад мөртөө өлсч үү? Миний мөртөө. Би чиний мөрөнд дээр сууж орж байна. Ой. Мөрөнд өлчлөө шүү. Мөрөг. Үшээ нас бол. За, мөрөг. Түлч мөрөнд дээр гац. Йоинд. Ой, унагач ина ихтэй юу вэ? Ихэд ахчихсан. Яа мо бүгэн грип. Яа мо бүгэн грип. Йоо, хүний мөр. Энэ чинь энэ чинь хүмүүс томбон томбон нэрми энэ чинь хамаат мөн үү энэ чинь хамаат нөө энэ чинь андаа ой чиртэ зүгээр чиг аа энэ чинь бүрэнгийн гэрч чиний ган чинь нэ хийр дэнэ оно гоорхон хийхээ тахчих чинь дээр гэрч шаана го чинь чиг мэдгүй харин тань өсч тэнэ битгий мэдгүй ой үгүй энэ чиний мөрө нарай их юмтэй гэр зарах магадгүй Эрэй хэмтэй уучтай. Түлхий ахчихсан. Чо яа? Яа? Чи миний мөрний хотыг арих уу бүр удам багс. Ингээд амарч штэ. Нэш гэр дээр дээр том. Амхш. Хойга өөрөстэй айлхийх үү? Тэвэ. Өөрөстэй айлхийх үү? Уучлаарай. Алло, гэрээс ээж чуулган ор хүнстаач. Ордон дэр ага хэлээ. Хүнчлээ та хаана байгаа? Газар айди. Миний орыг авчирээ. Энд дээр байгаа. Миний орыг нэг. Сэтмээ авъя. Зэм тарих бодч тиймээс дээ. Бай бай. Түм яаж? Оо би ороо аваад. Тэр хөвчлээ тохолж байна. За тэгээ хитэн байд биш тийм гэж бодож байна тэр. Биш тэр. За. Өнөр нөгөө хэнтэй хэлцээ. Чи амцгаа. Яа. Тэр зүгээр хоёулаа дундаа тавиа явчи. За хариу тара. Би өөрөө ч тийч. За хоёлоо. Йоо. Гой бүх. Йоо. Йоо. Йоо, нис коо. Тивс. Би шари. Амтрав трав. Хоёлоо зөв юм байна. За. Амма. Шат. Стад итгэм үү? Штатач. Яч шавчгээ. Үгүй мөр дотор ингэлээ. Тэ тэрэг би мөрнөөсөө бүгд. Тэ миний мөрнөөгөө бич. Аганд кууло.
Ойда мөрөөс. Чи бэч ихтэ. Ни зүндэ коод ус тагвар. Аа чи миний нэш. Яхтач. Яхтач яхт. Яхтач. Яхтач. Яхтач тагвар бэ. Чонд ус. Яхтач тагвар бэ чи. Боя нэрэл. Коодох чи бүрэн дээр суучих тах. Ой, бүр цаа цасыг яаж засуу юм бэ? Тэгээ засуу юм. Йоо, цаастай тацаагаш. Миний бол хойлоо зодын байлтаа. Миний бол хойлоо зодын байлтаа засаар байж ийгөө. Ань усгүй. Тэр юм гисэх шиг үү? Тэгээ тэгээ. Чи ковд авснаа? Би ч юм ковд өгч. Нэш. Нэш би ч юм. Гэхдээ зүгээр чи бүх ковлоо хариуц. Мэ чи коолаа яаж? Мэ. Ой ми. Ой чи. Ана, хаан коол. Гүрд гард яе. Ажо, чөдө чөдө махо. Гэр купе өөрө хичлэ. Баргал. Нэг тавчаа. Ям их чи. О, миний мөрөө аа. Харистик. Гойдгийн мөрөө алгуулсан. Гүй байгаа. Hello. My horse самжилтыг. Ой ой ой. Чи миний мөрийг авчаа. Чиний мөрөө тоо би урга мөрийг авчаа. Чи над хаах юм. Нэр мөрөд мань хэвчээ. Нэр мөрөө ээжчээ. Хараг өгмөр үуч чим бохтой байх. Хурц хурц ашгүй би мэрэ болсон. Оо баг амт энэ минийх штэ. Яг амт энэ. Миний мэр харагдана уу? Чи нөгөө мэр өнөрлөлтэй. Нөгөө мэр өнөрлөлтэй гэж үү. Баяртай байш минь. Тэ. Бидэн цооны дараа үлдсэн. Одоо бид нар аан гарах гэсэн. Уушлаа. Йе, тэр мөрөө авсан. Тэр мөрөө авчихсан. Энэ юм яа нэ наа. Би тэр тийм. Ар мөрөө мөрөө. Oh my god. Би ч оо, хуу, чиний хэрэг та. Энэ мөрөө пү. Харж байна. Йо манга бүр ата энэ нар та миний мөр манга гэнэ шүү дээ. Угаасаа тэгэж өсөрдөө шүү дээ. Хаалта гарчлаа. Угаасаа мөр тэгэж өсөрдөө шүү дээ. Юу нэг дага байхгүй. Йо horse. Алснаа. My horse анина. Хин биш үү? Хувцтай скил одон хувцсан. Яаш тань. Аня. Яа! Аа, би хоцтой. Хоцтой хэлтэй чи юу яа? Мэри зүгээр гарлаа. За хойд энэ дэндээ оны. Хоч. Чи нэг юу авсан уу? Аа, юм авсан уу? Утаа чи. Уу хойд л юм ахсаа чи дий. Утаа чи. Чи нэг юу крафтинг хийж авсан юм уу? Аагүй. Тэгсэн. Тэс юм туу. Хойло маш их дээ. Очив нацвч. Муу. Муу биш тий. Миний. Окучинаа зэрэг багам тэ бэ, тэ? Тий. Чи юм уу их фреймэрэг махтай. Махтай гээ. Үгүй хаймэрэг гэнтэй. Миний хаяр баг. Уу нац миний хүн бэ нүү. Хош. Чиний бүр баг. Хой, нац миний мөрөө. Чиний бүр баг. Нац миний хөнө. Би чиний мөсөө ийм их хэлтэс хараг үди. Хой, чиний мөрөө дисэн. Ани. Хин. Цаа. Цаа цаа ийм. Нац ийм их хэмтэй. Дуурын биш тийм дуу. Чи над юм тэр мөрийг оноо үзьш. Нэр амар э нэр их хэвтэй шүү. Муу та чи. Хүний бүр бохгүй. Хүний бүр нь.
Наач тухай миний бүр нэг хар санагдаад тий. За хоёлаа ямар ч махасаа тий. Чад махаа уу. Цэцлэхгүй юм. Мэна махаа. Нам махаа. Батараа баа. Тэвэл. Унти. Өрөштэй. Яг тийм байдаг байхгүй тий. Энэ миний ах. Энэ миний. Би бозаар таашаад байна. Хуй, эсвэл дуусах уу? Яах вэ? 30 минут хэвчээс баяр. Яа! Яа, цаашаа! Ухаж авахгүй шүү дээ. Хатнам, хатнаа. Наач миний мөр. Хойло 40 нэг цаг хэлсэн ч юм уу. Наач миний мөр биш үү? Үгүй. Ани нарач. Чи дөрөө жоод бахан юунд бол дипплай хийжтэй бүгд. Тэр мөрөнд чинь дэмэж аваагүй шүү. Амсан. Эм асчихсан. Бүрээ бүр амар дэмэж хасан. Миний. Харин миний дэмэж арай их хасчихсан шүү. Махан шарсан мөч. Багад маа үлдээг одоо хойлоо андаа гарь. Тэг тэг андаа гарь. Одоо зомби юм бахал. Хой, үлдэж таарах байлаа. Хой, чи ямар муха? Хурдан дээр хурдан. За, үлдэжтэй. Яг тийш бид хоёр одоо амбаа гаргаж шийдтэй. Бид хоёр нэг цаг бичлээсэн ч яагаад үлдэж таа ер нь бол. Нэг цаг энийг ер нь хоёулаа лайв болгочих юм уу? Стрим. За, за манайхаа энийг лайв стрим болгочих. Одоо лайв стрим орж байгаа шүү. Нэг цаг энэ наалгах гэдэг хийцрээ. Эхлээд оруулаа. Хай, очий. Уяхан яхаа. Лайв стрим. Түгүүлээ. Хоёр юм чи гэсэн. Ус үзлээ. Yes, мэдээ ус. Энэр чи. Тийшээ. Оо, ямар утаа. Юу энэ ус тийм мэрэ, өнөө гүн утаа гэв. Миний чулуун гэр байгаа ус. Болгоомжтой өрөө. Эхлээд хоёулаа шулмыг агна. Тэгээ, шулмаас хоёр хөвш. Хүм брэйн хөвш дэжтэй байна. Oh my god, my yes, my heart, my heart. Харин миний oh fuck. Юу? Би мөрө чөлөөс спец хийчих байлаа. My horse, my horse, my horse. Яа, гүрэн. Цохоод ч гоё, хурдан авчих. Oh my god, чөлөө. Тэхан. My horse, my baby. My horse. Тэр армор ээч. Армор ийхгүй. Аа! Айрын! Ямар азар ийш өнч юу? Тэ зөвхөн айдгуун дуу. Төйнэ зөвхөн хэсэг газар юм бэ нөө? Шурмын гэр алах. Хүү бит айр юм бэ? Сайр, сайр. Хойло тэгээ гэрээ бүр өрхөхгүй баг. Ой ой. Яаж тийш гарах юм бэ? Та хойло гэрээ бүр өрхөхгүй. Яах вэ? Одоо гэрээ яаж өрхөх вэ? Өрхөх. Цаг хүмүүс. Ухраа чи нэ ух. Оо хари. Йоо, одоо энэ гэрээ армаа хари ятга. Хари бот. Цогролж байгаа. Оо хари ятга. Учи хаа мэнэ? Хо, тасхан. Хаа. Чи хаана нэ? Оо, ичиг олчлаа, илгээр асуу. Чи хаана байгаа юм бэ? Юу тагцаа? Нөгөө, нөгөө арилга олчлаа. Чи телепорт гэдэг нь над руу. Үгүй. Тэд би нэр олчих. Оо, чик. Чи ТП гэдэгтэй над руу. Түр миний нэр олно. Яа, би чам. Оо, чик, чик. Юу вэ нэ? Би чам руу болдог бол ТП хийж гэлсэн. Юу аа, өстө баян тал байна. Хойд дараагийн бичлэгийн дээр малтай болно. Одоо маа гаргаад. Одоо малтай байна. Пипи Алекс. Чүмө Алекс ичтэй. Ой чи яаж л та? Би ч юм уу хүрэгэд үгүй байгаа. Чи над руу ТП гэдэг хөөс. Би нэр алуулчихтээ. Чи энэ нөгөө ногоон газар руу буцаалчих юм уу? Үгүй би нөгөө наач нөгөө явсан уу? Би нөгөөдөлд нь гарцана. Чи миний нэрийг хараад өгчөл. Чи нэр чи харагдахгүй байна. Йоо, хань нэг хоног алдаач. Дураах яа нөө үхэд үуч. Эйш оо. Йоо, тийм заа. Чи над руу типи хийгээд гүйлсэн гоо. Би мөр олохгүй. Чи мөр л хийх гэж байна. Би бүтэмэл чи мөр яа.
буцаад гаж. Хөөх, коми ч тэ явруу гээд. Чухцгээд авсан. Ооч цаасаа гарч ирэхгүй. Иснээрээ дараад маш гараад ирэх юм. Чи хаа нэгэн бэ? Яа мэт цаасаа мөрөө. I'm sorry my horse. Мөрөөс их хит готор хит цогчгоо. Үүн цус нараад. Яа бас богод нас. Түү ч атал тэнийг чишгэ. Я. Ром. Чи ч май бип. Пам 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 пам. Чи насрач те үсэ. Энэ хар шок ди. Маша. Чи яагаад? Харамс гач. Чи насрач те. Оо би өөр зам ийгэс. Энэ юм яа. Одоо юу юм авч яваад явах. За за. Оо миний утсугаас ашиггүй юм байгаа биз дээ. Цэнгэлгүй. Уу наа чи цэнгэлсэн. Yeah, I'm sorry. Уу чи чи наашрах гэж чи. Баяр хүлээж. Уу чи наашрах гэж чи баяр уусан. Ачлаа ачлаа. Чүүрэн намаа болоод. Би чамаг олохгүй болоод наашир гэдэг юм шүү. Би ч чамаг олохгүй. Хөчин чи. Скан нэг пром сервер гэнүү. Хэрмэр. What the hell? Яа чи? Яа гарч юм? Яаж наачих тай. Хөө. What the hell? Турааш чам. Why is it? What the hell? За үзэгчтэй уулзлаарай. Пүрэг үзэж байгаа хүмүүсээ бас нав үзэж байгаа хүмүүсээ. Манай бүсдэн гэж нөгөө угаас нэг ядрагаа тасгараад дүүэд та. Тэр чинь вайп байслаа чи. Тэвэжс. Бац. Бац. Йоо. Бац. Гоё бац. Чи яа пэл. Бац. Би дипак хийж байгаа юмстэй. Ой, май чорж. Бежин вайп ясна. Тэгээ wipe ашиглаж. Үстэн бацсан шилж. Годол шимээр болохгүй тий. Шийс юм аа. Йоо. Чи чи чи. Хачин назраан на. Хачин өдрө цагт болчих. Хат төрний хачин балаа зэрэг болоод мэрич олохос. Мэрич ус алуулчих нь. Сайн ясгаад шир юм шүү. Гүү. Ямар ч ихгүй болохгүй. Миний wipe ашиглаж орж ирэв. Яаж ороод байгаа? Эгэ. Үстэн бацаан л. Бацаасаа үстэн ингээд хацаа болтгоо. Тэгэж нөгөө нөгөө усаар ундах газар оолье. Усаар ундах газар олчихлоо шүү дээ. Төй жаа одоо. Энэ орж ирдгүй. Фрэнк. Сигт прэ. Оо, инсрат би нөгөө ногоон газар чи арай ихтэй юм байна. Чи миний морийг харж байгаа. Би энэ уулын дээрээ сарч. Оо тийм шч үгцэн. Аа? Аагүй. Тэр юуг нөө морийг ч үгцэн гэж хэлсэн. Оо. Тэр зүгээр. Хүүе. Чамд орж ирдгүй чинийх. Wi-Fi орж ирэв шүү дээ. Чоор Wi-Fi-гаа унтраад тасгаач. Юу нөрөө гот. Хүүе. Тэр яагаад бүрэг аваасан? My baby. Чи миний цайны сууц юм уу? Өтрөөдөө чи тэр усаар ундах газараас хэр олоогаа мөрчөө. Гин өжөөрөө яви хаа. Чи явцсан уу? Дугаалтай чи. Би I'm sorry. Би энэ зүсэс нэрээ ан хүн дээ. Сүүн. Яй би жанттэй гэм. Юхур димж оч. Омжи. Омжи. Тамам хэмрэлт толдроодхоо. Оо за. Батра амжилтлаа. Чи усаар голдох газар энэ байна. Яг жиг усаар голдох газар энэ. Аа би ч юм уу. Оо морьч ачсан. Чи мэддэг ба ши. Би мэддэг. Чан. Май чивж. Яа, тэгээ унцлаа. Ий юм чи. Чи яа, тодорхойлоод байгаа юм би хүн авандаа хэлчихэ. Би
Би чам ярьдаж байгаа гэж шүү. Миний уур үлдэх юм уу? Хойд дараагийн амжилт газар бол. Тэгээ. Тэр мөн хочин гэдэг юм. Нав дараа. Яаж мөг авч мөг өгдөө. Мөг нэ. Мөг үгүй. Энэ. Ха? Хоёр унлаа. Тот нэг үгүй. Аха. Хоо чи. Хоо миний хаас. Чи миний хаас. Чи миний хаас. Тэв. Алло, чи ко дөрөө очсон. Яви. Наа таа. Та гараа дуустал тавж байгаа биш үү? Би юм би хурж байгаа шинжлэх үү? Миний юу? Чи шинжлэх юм байна. Ой, шуруу. Алло би энэс нэг гүр ирсэн. За тэр гүр юм аа. Оо шивэр. Я энэ дөрүүний хилдүүш. Чамаг аллаа шүү. Тэгээ зүйл. Өөрөө дахин яваадсан үү? Тэгээ өндөр нати авсан хоолыг. Оо оо. Чи намайг айтгаад. Би энэ мэрийг авсан. Тэгээ чи миний мэр биш. Би ч юмд хайртай биш. Миний мөмөд. Гэтэ чи надад байцгаа. Энэ надад унаад тэлэх нүгүй үзье. Чоо жагсаач юм. Бэжи би мэр сургач. Чиний мэр. Чи зүгээр зогсчихсан юм уу чиний мэр? Яа нэ трат юм бэ? Хин бэ? Миний мэр. Тэгэж бай. На газар зогсчихгүй. Бай хамаа. Яа би миний хагийн самир үсэ шүү. Хэр урд юм. Чамаа судаа юм бэ? Тэр чи миний мэр буцаад ирэ. Жооч. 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 Яа, энэ тасгаар юм даа. Заагаад тас нэргийн зам биш. Сэссэн ба. Хитэн зоо бай. Хитэн зоочтой хоёр тас нэргийн зам бай. Хоёр сара чи миний ямар биш шүү. Би чамаа кай. Хоёр тас байх юм байна. Америк унла. Сара. Миний макс дүүрэн байна. My god. Би чам. OMG. Муу маа. Ацсан малгайтай яах юм бэ? Чиний малгай бодо би. Шээ. Малгайгаа надсан. Наача, алтан малгай надтай. Ой, юу ч юм биш. Хэрэг юу ч юм. Яа, манай таарын хэн даагийн бичлэгчсэн юм аа. Хүсэлдэ өгч. Ой, шиг байгаад. Бидний сонголт байна. Сэтгэл махаа. Ой, чи өөрөө махаар ирэх гэж байна. Мөрч юм. Үгүй. Мөрч дэмий чи яах вэ? Амах штэ. Бүгд чи миний мөр цахаа ичсэн. Би биш эндермен. Бүгд эндермен. Эндерменийг ашна. Чоо цахаа барьж. Бат. Бат. Яс хэвч. Яаж нэг тасуу үйл цаасуу байна. Харин хулгай болж байна. Уусын өрөөнд татаад унтий. За би мөрийн энд оруулсан. Миний ороо нэ. Ань. Таштэ. Таштэ. Яг юм. Зүгээр ачаач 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 ачаач. Оо чи. Таш хурих хараа. Чи яах нэ хүүхдэрэг. Юу идэт байгаа? Энэ араа нэ өдөр нь хошоо мошоо идэт дэжтэй үсэт үчи. Амтаа. Тоос. Амтаа басчих. Амтаа ондоо бүтээд хог мог байна уу? Наратай. Юу над титэн. Нишвэн. Оо 3 нишвэн. На горын да горын да. Ой. Ой, чи тут так вычихаешь. Яй, там то ор дарах юм байна. Чи юм яах гэдэг нь? Яа. Яа, үгүй тоос. Уу, тал их үрд. Чи юм даах болсон. Сайн татчихсан үсэр.
Ямар хэцүү байв үстэ. Ямар шиг. Би эндерменийг ачна. Эндермен яах вэ? Бэна. Хитэ. А. За. Тэгэ. Наро мо дяв. За. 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 За, бид нар өндөр таван шин файнайсад плейди. Аврууш таван шин. Яй! Эндермен гоо. Алнаа. Тэр нэг нөмрөл таван шин шиг. Э би ч таван шин. Ой, хайта. Гурван хоног унтаж болохгүй. Гурван хоног унтахгүй байвал соёлт нэг нь бодирч болох. Шиг унтах. Би чарай. Гурван тэний ач. Чи намайг гэж өргөж яваад бай. Би хана печи. Үсэж. Бам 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 бам. Ой. Бам бам. Бам бам. Бам бам. Crazy man. Вот ты мэрон. Чумгаа том цаварлах. Гүү, амаа дуугач юм. Яага хүн цохоод юм. Чумгаа яага хүн цохсон? Би биш. Чумас рубити. На мэрон. Мунчин. Зана төрөн цаш хүн цохож байгаа юм. Цогш. Оо, тад төшөр үнэ тачтай. Яг чи зам руу хөдөлсөн шүү. Чи миний хүн төсөн тавтай. Үйн байгалын хэн зэн дэжтэй. Өөрийнх нь аа. Оо, бэсэн байдаг гэж байна. Тэгс чи анхны байшин дээр үрээд. Яа ч бодох. Хатаа. Чи яаж отов? Эндэс. Ямар муурд явдгийг чи. Заавал юм хараа. Чи яаж босоо явдгийг. Чи яаж отов? Чи. Харилцаа. Чи яаж сэний өдөн? Яаж ч харч тий. Батан чи явта. Явч. Арчи. Юу та? Өөрөө юм хийх үзэрээ. Юу гүрэн дэге тийж байна вэ? Гарын. За хоёул энэ аа энэ аа уу. Тэ. Аа уу. Тэ пиш. Басаа. Би чэж төө тэлэж. Энд дөрөв хайна. Энд дөрөв. Тэг би уурхати. Алекс эж чи стим багт ятти. Так. Үсэрхэ. Энэ хаа. Үс энэ парти гэж пари энэ энэ цаан чиг болсон да. Яй. Энэ альчур нөрөө таарч байгаа. Төө яа цайсан. Гэхдээ энэ мөр мөр яагаад байна? Нөгөө зүгээр нь тавчих. Мөр энэ дамиж өгдөн. Энэ бич. Миний энэ уцтас энэ аа. Энэ тоол мөр. Энэ дээр мөрөө тавьчих үлээ. Тэгэл модон дотор модоор ячих хүрэлч. Яхч юм бэ? Бэжтэй. Чинаа зогс. Мэдүү. Атгам баг. Ут юм уу яач нэ? Ухдагч. Үн ч өөр хаал ус. Юм уу яах тэнэ? Ухдагч. О fuck. Ханс гэлтэн бэ? Юм уу алгуулсан юм сэтгэл нь ус сэтгэлтэн. Гардггүй сэтгэлтэн. О май гад. За за чи хардтив энэ ойлголоо. О май гад. Муу шиш. Унац юу зилэн баг. Зилэн баг мэт яаж уусах вэ? Гош. Чи муу яг том уу? За аваарэ. Нас нүгч болохгүй штэ. Найд нь. За би өгчүүл яг чамаар тэгэд бич болно л. Ой энийг аваач. Мөр авчи тэг. Яй яй яй. Алчлаа. Хөөе, тоё. Яах вэ?
чинь юм дэ чи. Хаги. Хаги. Гүйши. Я. Миний мөрөнд төс надад дэвж ороод тийштэй. Тийштэй. Цагаар цабын авах. Юу явья? Ин хараастааг уу. Яа ч би наа очих хамаг. Чөөсөд энэ хамгийн сэтгэл зүйтэй байм гоё тий. Хөөд өөртөө юм уу. Хоо талаа. Ин талаас нь ч юм уу гоосон. Би талад дургу. Майнкрафтын талад л дургу бас талад дургу. Бид тэмдэрлийн талад дургтай. Чаанай. Скотч бер би 70 хэрэг дээ. Ямар юм нэ ямар юм нэ ач чи чана. Би сүчи. Наа та. Оо тарга 50 хэрэг цахиулсан юм шигтэй сая. Энд даван бол чи. Чанаа. Чуран. Би саяны агуу даалаа гэдэг. Чиний агуу дээр юм. Чи аваа хэрэг чи. Арны харсах нь аашгүй хамгаалцлаа завс одоо юу хэлэх вэ? Алта тийш тийш ооош Ани май хаар Мая синдрана тахтар читин. Прой, айпица. Мая синдрана тахтар читин. Ири урта тагай. Йоо, я хийхэд яах вэ? Очи, одоо. Яс мисгэр аллаа ямар хэрэг байгаа юм. Яс мисгэг алуу юм шүү. Сүгэц мая. Миний хаос авах. Юу гэдэг та? Миний хаос. Хой, яс мисгэ тийчих болдсон шүү дээ. Юу га? Э? Юу га? Яса. Стивэн Крист. Заас. Йоо. Йоо. Хүлээж л тач. Сүгэц миний хаос авах. Чи яг проблем. Ханатай. Өөртөө. Ми хойдо мөр энд тавьчихвэл зүгээр юм шүү. Гарч чадахгүй шүү. Чи цаас үсчихгүй яаж байгаа юм? Ари үсрэх гэжсэн чи энийг юу үсрэхгүй. Йоочи. Йоочи. Таа гашаа. Аа. Май орсон сүгэц юм чи. Тэргүй дүүр аваар та. Бүр ботх юм тийм. Оо хараа. Хөлийн бар ашигтан зогсож байна. Оо хүн дөр аккуу явж байна. Дэлхийн дөр аккуу явж байна уу? Наача. Биш дэлпи явж байна. Ой, миний. Оо блич. Уу дэлхийн дөр аккуу дээр байх. Йоо яаж тусан тэр юм баг усны зам байж байгаа юм. Йоо үс их гоо инээ тэрдэх. Йоо май ахчих. Бидний ашиг амд тухтал усны дээр юм. Юу ах ах дүүхтлийг нэс юу юу хөтлөө лаа. Хай. Хөтлөө лаа шүү. Загс ч үгүйс юм дээ. Хөтлөө лаа шүү. Чүм буцаар. Буцаар осро онод алий шүү. Осро онод ястаа чи тоцоод тийш үгүй. Йоо, за ийм хурд шин болчих юм уу драк юм. Дэм. Бичтэй. Нар чи тэрхүү. Яна түр байж. Наад ягч хагаа явчихлаа. Наад байж. Энд амьдрах юм шиг юм аа л шүү. Гараа түцэрч. Түсэр ахчих юм шүү. А чи үсрэн гэж бодсон. Инэ нөлөөд тэ гэдэг. Оо, аний үлээх зүйл гоё шүү. Амны үл яг зүйл бол тусгаш. Minecraft дээр плэж шүү. Ой яа том бэ? Бэлэж чинь. Бичлэг өрч. Чи надад байж. Оо тань бичлэг тапэ өрдөн үү? Өрчээ. Хангалттарч. Нэг зур. Хоёр зур орсон чинь яд тэ. Хаа хүмүүс тийчгөө гацсан даа зүгөө. Ой.
чамд мод байна уу? Байна. 12 хоо. Өгч би зүгээр өгч. Би зүс. Амнэ. Мөр гоё юм шиг тий. Харитаа. Малаа биш. Хоёс чиг зүсэж. Мөрийн чарайтай хоригцсан. Тэр дээр мөр үзэж жигдээс над мөнгө. Чи хаа нэг юм бэ? Мэндэ бодлооч. Бодлооч. Дост. Бодлооч. Чам мод уу? Ганц мод өгч яа ч юм. За би чамд өштэй. Цагаан мод өгч. Үгүй ээ, би цагаан мод өгөө. Бүгд болохгүй ч. Ямар бацаа бэ? Яа үгүй ээ, хатуул нэгсэн багсан хэвнаа. Пэрхт. Амнээ үгүй ээ, хатуул нэгсэн наа. Яах вэ гэж чи? Би чинь яхас мод авчгаа тавьчихвэ шүү. Яг л гом хүнийх хэл мод авах юм. Наа дахиад ком бодоч. Анис нь цаан мод шүү дүр үрч. Одоо авъя. Өнийг миний мод шүү багур. Амнээ үгүй ээ, хатуул нэгсэн наа. Надад тэгээ тэгээ болох юм зов. Амнээ үгүй ээ. Чиний ор надтай шít. Бүх чи юу? Чи уугалт уу? Чи зүүн авсан уу? Ха? Зүүн авсан мөч юм. Аагүй. Үс тэлэх. Амнээ үгээр зөөл үнэхсэн. Надад ганцхан сэтгэл хэрэгтэй. Намайг их охин хэрэгтэй. Надад ганцхан сэтгэл хэрэгтэй. Оч. Дугуй дугуйш. Доч. Доч. Юу чи? Хөө юу чи мод өгдөө. Чи ор өгдөө. Захгүй. Ор үг. Захгүй. Мансач. Яа тоо. Хин ягхой нөхөн нь. Ой, ор өгөөч. Ор өгөө. Сам нор өг. Амнээ үдээ төр. YouTube болсон шүү дээ. Чүг гэрч байгаа юм. Манай мөрний гэж шүү дээ. Мөртгөн. Гэвч юу юм хамаа. Тэр хамаа гэдэг нь бичлэг ч үздэггүй юм шүү. Гэвь хамаа гэдэг шүү дээ. Бичлэг. Унсан уу? Энэ удалт гэсэн. Унтий. Чиминий хэсэг л унсан. Зайлаа ч унт. Би яг гэрээ хангаад өчрөд байгаа юм байж лээ. Энийг андаа хий. Амнээ үл ярах. 156 минут болсон. Чиний 52. Би ч унс 4 минут болчихсон. Яг л би ч унс нөгөө сүулт. Бичлээс. Зайлаа ярах уу? Бич. Зайлаа нүх үү? Ной. Хөлийн гэл талбарт ингэ байсан байсан. Ингэ яваад чи дараад чи байсан аа. Хүү баярлал гэсэн чи. Өнө байсан гэж яах вэ? Нөгөө өмнө байсан. Өгийн биш мэд. Атай дэнд ингэ байсан байх ёстой. Амнээ үл ярах зүйл нэг юм аа. Шууд авцгаа мөн. Тэгээ шууд нүй. Яа мэд. Үлээс тэгтаа гэсэн тий. Май хоосон сүгэж авах. Хорсоо. Энд тийм чи хорсоо бүр хаягаад ч зүгээр зүгээр чи явж байгаа. Яас. Тэр аюугаа яах вэ? Бүр ихсэ. Хорсоо. Май хорс. No, my horse. No, come, please. Тин дага. No, no. No! Хорсоо. Мадэр. Ухуди зам. Хүний мод замаар усаа явчих юм. Сэтгэц. Омхи. Омега цаг дэмтүүгээрээ. Цайлгуугаар. Амнээ бүлээр зүүл мэнэсэн. Надад ганцхан сэтгэл хэрэгтэй. Намаг их охин хэрэгтэй. Ой, түрүүний цааш чи намаг хайраг. Чи цаас алцсан шүү дээ. Цаасаа. Чи ч чих юм. Йо. Йо. Чонгоос зүүх юм шиг. Амсгам. Би ч юм тенгэрээс ингэсэн. Ачаа. Чи бүтэт. Бүтэт нашаа. Би ч юм жийл. Чи бүтэт тийш юм. Би хийрийг хугаар. Сэнд. Одоо яаж хааш юм бэ? Чи яах гэдэг юм бэ? Бүтэт тийш гар гэдэг чинь. Бүтэт буугаад тах юм.
Йоо, морины хамаг гэмээ. Өмнө. Goodbye. Goodbye, see you. Атар тэнтий цанг байгаа зү шин. Тэр шин л үрээ. Чи надад сартаг. Ой, дүн дүр шинэ зүйл батан дээр байсан байна. Шинэ нэг томатан дээр зүйл. Байна уу? Юу ити? Гэ. Ой, хэм үлдэж. Йой. Хи. Хойд ярим. Бичлэгээ дуусгахгүй ла. Одоо юу? Аа, нэг цаг ургаад. Минийх одоо нэг цаг. Бид нэг юу гэсэн чи чиний зогсож байгаа газар нуур амжлаа. Хата. Йоо, чи хатлац тий. Би жигтэй чам яг унтахаас ч юм. Oh my. Тэр хата. Сэний бацка. Ой. А нэ үл ярах зүйл өнөөсөө хайм тийм багасгаар бичлэг авч байгаа. Goodbye гэсэн. Тэр бичлэг маань одоо юм төгөөгээ. За тэгээ залхууралгүй үтсэн. Та бүхэндээ баярлалаа. Зарим нэг. Үсэн тө татач нэ тээ. Юу нэг бараг хамгийн хаш өнөөдөр татах шиг боллоо. Гэхдээ хамгийн очно давх гэж шүү дээ. Ади дээр сэд май хөс нэ. Сүлт май ус хаш. Сүлт савал куч яхтам гэдэг амар алдар тээ хүн дүнс шүү дээ. Куч яхтам шүү дээ. За надаар хэлэх нь юу юм? Тэс минимал тийм юм чинь баяртай. За үстэй айлт нэг. Энэ эпизод дуслаа. Эсвэл өнөөдөр дуслаа бичлэг юм бас дуулаа.